Сайн байцгаана уу? Би шинчлэгдсэн GX автомашины хөгжүүлэлтийг хариуцаж ажилласан Lexus International-ийн Цукасаки байна. Өнөөдөр та бүхэнд шинчлэгдсэн GX автомашины талаар хуваалцах гэж байдаа баяртай байна. Lexus брэнд нь 2021 онд автомашины үндсэн суурь үзүүлэлтүүд дээр тулгуурлсан NX, LX загваруудыг танилцуулсан билээ. Харин 2022 онд бид цахилгаан технологи төвлөрсөн RX болон RZ загваруудыг гаргасан. Бүс нутгуудаас ирсэн хүсэлтүүд, хувь хүмүүсийн олон төрлийн хэрэгцээнд үндэслэн бид хэрэглэгчийн бүхий л шаардлагад нийцэх автомашин бүтээхээр ажилласаар ирсэн. Тиймдээ ч та бүхэнд өнөөдөр GX автомашиныг танилцуулах гэж байна. Уг автомашины хөгжүүлэлтийг бид тодорхой нэг бүс нутгийн хэрэгцээнд төвлөрөхөөс илүүтэй үн цэнд тулгуурлан бүтээсэн. Lexus брэнд нь өөрийн мөн чанар, адал явдлыг эрхэмлдэг, байгальд ээлтэй бодлогыг дэмждэг. Ийм ч учраас бид хүний 5 мэдрэхүйг хөгжүүлэх гайхалтай аяллыг бий болгох зорилгоор жинхэнэ Бартац замын Lexus нэрийн хүлгийг бүтээхэд анхаарлаа хандуулсан юм. Үйлчлүүлэгчид маань адал явдалд гарахдаа энэ хүү автомашины хамтаар ямар түүхүүдийг бүтээх вэ? Аялах сэдлийг төрүүлэх үйлс загвар хийц. Ямар ч төрлийн зам дээр саадгүй давхиж, олон цаг ядарлгүй жолоо барих. Байгалийн нэг хэсэг гэдгээ мэдэрч найз нөхөдтэйгөө ярьж суух гээд хамтдаа аялалд гарвалч хөгжөлтэй байна байх та гэж бодогдуулам хамтрагчтай байх сайхан биш гэж юу? Үүнд хүрэхийн тулд бид дэлхийн өнцөг болон бүрдэх зам харгуй. Гудамжууд, эц төгсгөлгүй хурдны зам, чулуурхаг нутгууд, шорон замуудаар аялж үндсэн гүйцэтгэлийг сайжруулах зорилгоор бүх төрлийн зам гадаргуу дээр туршилтын жолоодлогуудыг хийж гүйцэтгэсэн. Дэлхийн альч замаар саадгүй явах чадалтайгаа мэдэрх нь уг автомашиныг эзэмшихийн баяр баясгалан юм. Хаач хүрч чадах итгэлтэй байна гэдэг нь таны хувьд шин туршилгуудыг олж авах урам зоригийг бадраан асаах болно. Уг автомашиныг хамтрагчаараа сонгосноор та хэмжээ хязгааргүй эрх чөлөөт ертөнцийг мэдрэх боломжтой. Энэ нь хэрэглэгч бүрийн дотоод эрч хүчийг сэргээх Lexus брэндийн алсын хараатай холбогдож буй гэдэгт би итгэдэг. Автомашины гадна талын харьцааг харах төдийлөл та Lexus брэндийн олон жилийн туршилгыг шингээсэн жинхэнэ Бартац замд зориулагдсан автомашин болохыг мэдэх болно. Бид танд адал явдлыг бүрэн утгаар нь мэдрүүлэх автомашиныг бүтээж чадсан гэж бодож байна. Манай компанийн ерөнхийлөгч Акио Тойода Саны бидэнд зөвлөсний дагуу уг автомашин нь сэтгэл хөдлөн мэдрэмжийг агуулах шинж чанартай байхаар бүтээгдсэн. Миний хувьд энэ автомашиныг худалдаж аваад хаа сайгүй аялалд явж дараа нь өөрийн биеэр гадна талын угааж төгс харьцааг нь бүрэн мэдрэх шиг сайхан зүйл үгүй гэж бодож байна. Хамтрагчийн хуваар та энхүү автомашинтай харилцан холбогдож мөн өөрийн хүсснээрээ аялалдаа тохируулан өөрчлөх боломжтой. Энэ бол үнэхээр сэтгэл хөдлөгөм автомашин юм. Жинхэнэ Lexus нэрийн Бартац замын автомашин гэдэг утгаараа чанар, эдлэгэ, бат бөх байдал, гүйцэтгэлгээд Бартац замд шаардлагадах бүхий л шинж чанаруудыг агуулж зогсохгүй. Lexus брэндийн илэрхийлэмж болсон хүн төвтэй философи мөн чанарыг ч хадгалан үлдсэн юм. Автомашин тээврийн хэрэгслийн хөгжил улам боловсронгуй болж, хотчилд хурцж буй орчин үед бид байгаль их дэлхийтэйгээ зөвхөн амьдрах нийгмийг бүтээхээр зорж байна. Бид Lexus-ийн энэхүү философийг автомашинуудаа тусгаж, брэндийн байр сууриа бэхжүүлж, илүү сайн сайхан ирээдүйн төлөө хичээн ажиллах болно. Хэрэглэгч та бүхнийг биднийг дэмжинэ гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа.